Хот суурин газарт иргэд амьдарснараа бохирддог, тоосчлолтонд өртдөг хамгийн одоо эрүүл мэндэд халтай амьдардаг хэлбэрийг халах хууль гэж харж байгаа. Өмчлийн газар дээрх харилцаа газрын тухай хуулиар одоо зөвшөөрдөг мөртлөө нийтийн эзэмшлийн талбай дээр зөвшөөрдөггүй хэлбэр. Энэ өөрөө хот төлөвлөлтийн хөгжлийн төлөвлөгөө мөн одоо суурин газруудтай холбоотой харилцаж байгаа өнөөдөр харилцаан дээр тусгагдчихж байгаа холбоо бүхий зохицуулалттай холбоотой асуудал болж байна. Тэгэхээр аль болох бид нар зүлэгжүүлэлтийг хийдэг, цэцэрлэгжүүлэлтийг хийдэг, модыг нь тарьдаг, зүлгийг тарьдаг байх хэрэгтэй. А нөгөө талдаа хэн нэгэн дуртай итгэхэд модыг тайрдаг байж болохгүй. А сүүлийн үед бол хүмүүс орон сууц худалдаж авах болсон. Орчин худалдаж авдаг болсон гэдгийг л барилгын компаниуд маань их сайн ойлгох хэрэгтэй. Хот суурин газрын ногоон байгууламжийн тухай хуультай болсноороо гол үндсэн харилцаа нэг хуулиар зохицуулагддаг. А тэрэн дотор бид нар тэр жишээлбэл мод үржүүлэг, цэцэрлэгжүүлэлт энэ чиглэл дээр ажиллаж байгаа хүмүүсийн эрх зүйн байдлыг бас баттгаж хамгаалж оруулж өгөх. Төрийн байгууллагуудын чиг үүргийг маш тодорхой болгож өгөх. Хот байгуулалт нь давуу хэрэгтэй юм уу? Байгаль орчин давуу хэрэгтэй. Усны байгууллага нь давуу хэрэгтэй. Энээс улбаатай маш олон одоо усыг байхгүй болгож одоо тэнд нь орон сууцчул баригддаг ч юм. Эсвэл ургамлыг, зүлэгжүүлэлтийг одоо модыг байхгүй болох харилцаа явах байхгүй. Энийг л бид нар шийдэх ёстой гэж харж байгаа. Хүн гэрээсээ байна уу, ажлаасаа байна уу гараад 300 м алхахад л ногоон байгууламж байх хэрэгтэй. Энэ харилцааг хийж чадах юм бол бид нар тоосчлыг мартна, харшлыг мартна. Бид нар нөгөө хотын хит дулаан буюу хит халалтыг бид нар мартна.